Сайн байцгаана уу үзэгч та бүхэндээ шинэ оны баярын мэндийг хүргэе. ТВ Чагнуур нэвтрүүлэг 2016 оныхаа хамгийн эхний дугаарыг хүргэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийнхаа дугаараар бид амьсгалын замын цочмог өрөвсөл гэж юу юм, ханиад гэж юу юм бэ? За томоо цус төвчний талаар ярилцахаар анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн доктор профессор багш Гомсрон Багшаага урьж ирээд байна. За нийт үзэгчтэй энэ оро мэндийг дэвшүүлье. Үзэгч та бүхэндээ ярилцлагын эхэнд 10 дугаар сараас өнөөдрийг хүртэл ханиадны дэгдэлт хэрхэн нэмэгдсэн талаар та бүхэндээ сонирхуулъя. Ингээд графикт анхаарлаа хандуулно. Үзэгч та бүхэн энэ графикаас ихэнхдээ хүүхдүүд энэ ханиад болон томоо төс төвчнөөр өвчилж байгааг та бүхэн харлаа. Тэгэхээр энэ томоо төс төвчин гэж юу юм бэ? За хүмүүс бол ихэвчлэн бол ханиад гэж за ангиж байгаа л гайгүй болчдаг гэдээ ер нь тоохгүй байх хандлага нилээдгүй ажиглагддаг л да. За томоо төс төвчин буюу амьсгалын замын вирусын халдвар, цочмог халдвар гэж ярьдаг. За энэ үчин бол одоо вирусээр үүсгэдэг. Үүсгэдэг вирус нь бол одоогийн байдлаар анагаах ухаанд 200 гаруй төрлийн вирусүүд тогтоогдоод байгаа. Эдгээр вирусүүд нь бие организмд халдварлагдаад улмаар амьсгал дамжуулагч замын цалс төрөгчнөд нэгтэрэн орж өвчлүүлдэг. За өвчлөхдөө эдгээр олон вирусүүд тус тусдаа өөрийн онцлогтой ч гэсэн ойролцоо шин тэмдгээр илэрдэг бүлэг үүчнүүд учраас томоо төс төвчин гэдэг. Ягаад томоо төс төвчтэй зэрэг эдгээр үүчнүүдийн дотор томоо дийлэнх хувь гэжэлдэг. За бусдууд нь томоотой төстэй боловч бас өөрийн гэсэн онцлогоор явагддаг. Маш их одоо олон тооны хүмүүсийг нэг дор одоо хамраадаг. Хувь хүмүүсийн болон улс орны эдийн засгад бас тодорхой хэмжээний хохирол учруулдаг. Ийм жилт одоо давтамжтай явагддаг тархмал өвчин. Да хамгийн түрүүнд илэрж байгаа шинж тэмдэг бол хүн халуурна, одоо хамарнаас нь уус гойжно, бие нүвдэн, шархирна, тэ. За тэгээд хоолоо нь бас өвдөн, толгоо өвдөн гих мэтчлэн одоо хүний бие организмын ерөнхий хордлогын шинж тэмдэг хүнд илэрдэг л тэ. Тэгэхээр хамгийн түрүүнд эдгээр шинж тэмдэг илэрх юм бол ямар одоо авах арга хэмжээ юу вэ? Тэр юм ханиад энэ томоо төс төвчнийг үүсгэж байгаа үүсгэж нь вирус гэж хэлсэн. За өнөөдрийн одоо анагаах ухааны хөгжилд бол вирусыг одоо нянгийн халдварыг антибиотикоор устгадаг. Яг тэр хэмжээнд хүрсэн эсрэг эмчилгээний бэлтгэлэр нь төдийлөн баг гараагүй шилж болно. Яг хуу тодорхой хэмжээний тэр вирус статик үйлчлэгээтэй эмнүүд бол байдаг. Тэгээ энэ тохиолдолд ер нь эхлээд хувь хүн, гэр бүл, эцэг эх хүүхдтэй энэ үчирс урдсан сэргийлэх хэрэгтэй. Юуны өмнө хүүхэд болон аливаа хүмүүс дулаан байх хэрэгтэй. Энэ голцоо хүүхдийн үйлрэлт одоо явагддаг учраас дулаан байх хэрэгтэй. Хоёрдогт шингэнийг бол тодорхой хэмжээгээр ахиух хэрэгтэй. Ер нь одоо хоногт ямар хэмжээний шингээр гэдэг вэ? Тэнийг нэг дахин нэмэгдүүлж явах хэрэгтэй. Өшөө хоолндоо зохицуулах хэрэгтэй. Яг одоо ханиа томоны дэгдлтийн үед бол хоолндоо адууны мохотой сайн байна. Ягаад гэвэл адууны мохот бол өөртөө ханаагүй өгнө хүчил агуулсан. Тэ. Өөрөөрөөр хэлбэл хөдөлсөлтийн процессыг хөдөө гэдэг учраас тэрийг одоо тэрний эсрэг үйлчлэгээтэй гэдэг юм одоо. Энэ утгаараа манайхан ч адууны мохоор шийдмэл хийж буудаг. Өшөө аац байж. Өшөө биеийн одоо дотоод орчин тогтворжуулах үүднээс шүтлэг ундаанууд. Нимбэгний ундаа. Сүү. Гих мэтчлэн хоол ундаараа зохицуулах хэрэгтэй байдаг. Ийм байдлаар за витаминүүд байж гих мэтчлэнгээр айл болохоор л одоо ханиа томонд өртөхгүй байх. Тэгээд хүмүүсийн өөрийн нэг хамгаалалт хэрэгсэл бол маск байж байгаа. Ер нь энэ үүчнээс урдсан сэргийлэх өөрмөх зарга одоо томоогийн вакциныг л тооцсон бол ерөөс байхгүй шүү дээ. Тий. Байхгүй учраас хувь хүмүүс одоо өөрөө өөртөө л
хамгаалах энэ юм дээр одоо суралцах хэрэгтэй, арга хэмжээнд суралцах хэрэгтэй. Өвчтөн хүнээс бол ханиалгах, найтах, за ярих нас шүлсээр нь энэ вирус ал гадны одоо агаарт бол дэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр хүн өөрийгөө хамгаалах нь одоо хамгийн энэ төрөнд чухал, маск зөөж хэвших юм хамгийн чухал байгаа тийм. За багшийн маань саяхан хэлсэн зүйлүүд гэх юм бол ерөнхийн хүний биеийн одоо дархлааны системийг сайжруулах зорилготой шингэн юм одоо сайн уу, халуун хоол, унт хэрэгэл гэдэг дулаан яв гэсэн мэн л да. Яг үнэхээр энэ вирусаар өвдсөн тохиолдолд яг энэ шинж тэмдгийн хувьд ямар эмчилгээ хийвэл илүү тохиромжтой вэ? За энэ бол яг одоо тогтсон ханиадыг ийм имээр эмчилгээ гэсэн стандартчилсан арга гэж юм байхгүй. За ямар ч гэсэн төрөний миний хэлсэн арга хэмжээнуудыг эхлээд одоо давхар өргөжлүүлээд авах хэрэгтэй. Дараагийн нэг зүйл бол за им хэрэгжилж байгаа. Им бол одоо вирусын эсрэг вирус статик үйлчлэгээтэй иммунитет байдаг. Хэд хэдэн бүлэг болгоч хоорондоо үздэг. Одоо тэрийг шууд яг нэг канал дээр нь блок хийгээд яадаг юм уу, өхүүлэгч байдаг юм уу, вирусын одоо үржил хуваагдлыг зогсоо гихмэд иммунитет байдаг. Гэхдээ эдгээр иммунитет нь бол нэгдүгээр тех өргөн тархаагүй, хоёрдугаар гажинлөө ихтэй. Яг одоо төрөний миний хэлдгээр антибиотик шиг үйлчлэгээ бага байдаг. За манайханд одоо төргөн өргөн хэргэлдэг юм болов уу дээр М2 ургийн блокатор гэж ярьдаг одоо анга ахаанд бол ёоны эрмэн тадийн амаа тадийн гэдэг одоо гадуур байж байгаа тийхүүдээр энийг хэргэлдэг. За өшөө түгэмэл биш ч гэсэн эмлгүүдэд хэргэлж байгаа нэг юм болвол тамибилио гэж байж байгаа. Тамибилио гэдэг бол одоо тэр вирусын гадны бүрхүүлээ вирус бол эс талдуурж чад одоо өөрөө үржиж хуваагддаг чид өөрөө бидаж үржиж хуваах чадвар байхгүй. Тэгээд дараагийн эс одоо халдварлах тэр зүйлийг зогсоогч гэдэг юм байна. Өнөөс хатан сүүлийн үед бол бас шинэ юмнууд гарч ийн л да. Парамивир, ленинабивир гэдэг одоо бүр тариагаар хэдэг юмнууд. За энэ бол туршилтын шатандаа зөв манайд бол орж ирсгээгүй юм шиг байна лээ. Манайд бол. Тэр дэлхийд бол энийг хэрэглээд туршилтын журмаар хэрэглээд үр дүн сайтай байна гэсэн ийм юмнууд байдаг. За мөн өшөө вирусийн үржилийн эхний үе шатанд нь үржилийг одоо репликацийг зогсоодог арбитолж гэдэг юм уу ийм юмнууд байж байгаа. За хамгийн түгээмэл хэрэгэлдэг юм бол одоо гадуур циклоперин, випирин гэд лаа байж байгаа. Энэ утга дээр зэрэг интерферон агуулсан. Интерферон хоёр альфа агуулсан байдаг. Яг хөөг төр бие организмын гадаад болон гаднаас орж ирэх болон дотоод үүсэж байгаа интерфероны хэмжээ хэсгээр халуурлах хэсэгтэй. Энэ утгаараа болох төр вирусийн эсрэг үйлчлэгээтэй. Ер нь одоо илгэний вирус ялгаа байхгүй интерферон хэрэглэж ярддаг биз. Одоо манайхан бол тээ. Энэ бол сайн мэ гэж боддог лаа хэлбэр хэрэглэдэг. Дараагийн нэг онод бол тэр төрөний юу тами билүү шүү. Траплю гэд нэг нутаг байж байгаа. Стакан нариулаад дуудаг. За энэ бол энэтэй төстэй одоо юу гэдгийг колдерекч гэдэг юм уу, мексагрипч гэдэг юм уу гадуур ойролцоо үйлчлэгээтэй нөгөөдөг худалдааны нэрчээр өөрөөр олон төрлийн юмуд байж байгаа. Энэ эдгээр юмнуудны хавхтэр зэрэг халуун бууруулах, өвчин намдаах, харшлын эсрэг иймэрхүү ерөнхий үйлчлэгээтэй шин тэмдгийн чанартай хэрэгэлдэг юмнууд байж байгаа. Тийм. За манай шууд утас дэлгэсэн даавар гарч байгаа. Үзэгч та бүхэн бидэнтэй холбогдохыг хүсэх юм бол доорх утас руу залгаарай. За эхний байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Аа за сайн байна уу? Маратын асуулт. За. Тэгээд натс. Тэнгүүд эмчтэр очих нь инстилуу гэж байгаа. Тэгээд миний ханиад бүр нэлээд өндөрчээ даа. Тэгээд одоо өөр яаж дарж болт юм бол жирэмсэн өөр нь ханиадаа яаж дарддаг юм бол гэдгээр асуух гэсэн. Өөр бас уух юм байгаа болов уу? Эм л уухгүй л одоо ерөнхийдөө бас дарахдахгүй юм л та. Анталал. Одоо яагаад байгаа? Одоо л жоохон юу ханиалгаал байгаад байгаа юм бол сэр гарч байна уу? Сэр гарч байна уу? Сэр жоохон байгаа. Ямар өнгөтэй байна? Өнгө мөнгөнд ч анзаараагүй л дээ. За. За та жирэмсэн юм байна. Хая шүн мөндө бүлээрэл байгаа. За. За. За.
За тэгэхээр эмчилгээнд дээр нэг бас нэг анхаармаар юм байдаг. Ханиа томооны үед л ерөөсөө шууд антибиотик аваад хэрхэлчихдэг. Тэгээс үйлний яг хөхтөр би тетрациклин 10 хоног болоо гүүмө хүн танад 10 хоног уужиж идэлээ гэдэг байхгүй юу. Вирусийн эсрэг антибиотик ерөөсөө үйлчилгээ байхгүй. Бактерит үйлчлээ шүү дээ. Бактерит яндлын үйлчилдэг юм байж байгаа. Нөгөө төгч нь өөрөө дархлаа дарангуйлдаг учраас өшөөч сонжруу явстай болдог. Яг тэр нөөд байгалийн шалгарлаар л идэж байгаа байхгүй юу? 10 хоног гэж байгаа шүү. Жамаара тийм жамаара. Улам жоохон хөндрүүлээ 7 хоногийн өмнө идэх 7 хоног бол идэх юм чи 10 хоног байгаа байхгүй юу? Антибиотик хэрэглэх цаалт би ямар тохиолдолд антибиотик хэрэглэдэг юм бэ гэхтэр зэрэг. Голомтод хатгаагаар хөндөрсөн. Хоёр дагаарт нь гуурсан хоолойн идээ төрөсөл өр хөндөрсөн. Ийм хоёр тохиолдолд л антибиотик хэрэглэх заалтаа. Хэр өөр тусгай хүндрэл гараагүй тохиолдолд зүгээр жамаараа явж байгаа ханиад томоо бол ийм хоёр байдлаар хөнгөн хэлбэрээр одоо хүндэрч байгаа тохиолдолд антибиотик хэрэглэх заалтаа. Антибиотикийг бус тохиолдолд хэрэглэх заалт ерөөсөө байхгүй. Энэ яагаад дордуулдаг юм гэхээр дархлааг нь дарангуйлчихдаг байхгүй юу? Тэгтээ дархлаа дарангуйлах тэр нөгөө вирусийн үржил хуваагд чинь эсэнгээ дотор улам удаа ихсэж явчихдаг байдаг. Энэ утгаараа антибиотик ер нь их болгоомжтой одоо цаавал эмчийн зөвлөгөөнөөр л одоо хэрэглэх заалттай гэж хэлэх хэрэгтэй. Байна уу? Аа бай. Аа за сайн байна уу та? Аа сайн байна. Та бүхэн өдөр мэнд үргэ. За баярлалаа. Энэ нэг юм асуух гэсэн юм аа. Энэ гадуур нэг вакцин гэдэг танидны эсрэг гэдэг вакцин гараад ирсэн юм байна. Энэ ер нь хэр нөлөөтэй гэдэг юм бол? Аха. За. За энэ талаар асуух уу та? За. За вакцины би түрүү хэлсэн. Ерөөсөө томоогийн эсрэг вакцин л гэж байдаг. Би түрүү олон одоо 200 гаруй төрлийн вирусүүд байдаг гэсэн чинь одоо манай дээр чинь ихтэйэр томоо байж гэн, иж томоогийн вирус байж гэн, синцтал вирус байж гэн, ирино вирус байж гэн. За одоо дэлхийн нийтийг бас хамраад айлгыг цөрдүүлээд байгаа янз янзын коронавирус H1N1 гэдэг тийм А хүрээний Б хүрээний гэдэг өөрөөр агаа шүү дээ тийм ийм вирусуд байж байгаа. Тэгэхээр энд зөвхөн томоогийн эсрэг вакцин гэж байгаа. Бус вакцинууд бол төдийлөн үр дүн төрээд одоо практикт нэвтэрсэн юм бол байхгүй. Батлагдсан. Батлагдсан тийм. За энэ болох теэр бас их явдалтай. Ягаад гэвэл теэр томоогийн вирус гэдэг бол томоогийн вирус өөрийнхөө эсрэг төрөгчийн шин чанараа бол эсрэг төрөс маш ховсомтой байдаг. Гений хувьд мутацлагддаг байдаг шүү дээ. Ховсомтой байдаг учраас шинээр одоо айгүй өндөр чанар, хорвоо чанартай шинээр омог үүсчихдэг байхгүй юу? Энийг нь ерөөсөө дэлхийн нийтэд хамгийн их хүндрэл учруулж байгаа. Яг томоогийн эсрэг вакцины ах дээр зэрэг чинь жишээлбэл H1N1-ийн одоо А хүрээний вирусын H1N1 хэв шинжээр одоо үүсгэжсэн үед нь вакциныг хэлээ. Тэгсэн дараачаар нь H5N1 ч гэдэг юм уу шууны ханиад гараад тэр нөгөөт нь гараад болдгоо байхгүй. Ийм төвөгтэй. Тэгээ ер нь яг хуу өрдөнтэй одоо сүүлийн 20 жилд бол дэлхийн нийтэд болон Монгол улсад А хүрээний H1N1 H3N2 В вирус одоо хамтдаа зэрэгцэн ийм эргэлтэнд л орж байгаа. За энэ өнөөгийн отоо энэ Улаанбаатарт гараад байгаа ханиадыг би бас лавлж асуусан. Энд бол H1N1 л гараад байгаа юм байлээ. А хүрээний вирус юм. Тэгтээ хүүхдэд арай гайгүй хөнгөндөө насан турш хүмүүсүүдэд арай хүнддөө явж гэнэ гэсэн юмнуудыг томоогийн үндэсний төвөөс тийм мэдээ байсан. Тэ. Тэр яг вакциныг бол хийлгэн хэлэх ёстой. Гэтэ бас нэг юм байгаа биз дээ. Хэрвээ нөгөөх нь өөр амгаар солигдоод гараад ирэх юм бол аюултай болчиход байгаа байхгүй юу? Тэрийг бол тусчил таар. Тийм. Жишээлээд ингэж байгаа байхгүй юу? Хэрвээ өөр амг үүсээд одоо жишээлбэл томоогийн вирусүүдийн өөр амг нь их хорвоо чанар өндөртэй өөр амг үүсээд ирж байгаа тохиолдолд нөгөөх нь томоогийн цар тахлыг одоо үүсгэх магадлал энэ төр болдог. Цар тахал гэдэг бол одоо тэр олон маш олон хүмүүсийг хамардаг. Нэг эрдэмтний судалгаа байсан. Хэр одоо бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар жилд томоо тос төвчний болмоос 250 мянгаас 500 мянган хүн нас арч байгаа. А гэтэл хэрвээ шинэ омог үүсээд энэ нь цар тахлын хэмжээнд төрөхөд дэлхийн хүн амын 50% хямарсан тохиолдолд нас баралт бол хамгийн багадагж байгаа шүү.
өнөөгийн төвшингөөс 10 дахин нэмэгдэнэ гэж байгаа. Тий. Тэгэхээр энэ томоо томоо аюултай томоо томоо цус төвчин гэдэг бол одоо нэг одоогийн байдлаар бол нэг ийм хязгаарлаг эпидемиктэй явагдаад байгаа. А тэгээд ингээд өөр өмг үсээ тархах юм бол одоо Монголоор цар тахалч пандеми одоо тэв алгасаар маш олон хүнийг өвчлүүлээд ингээд нас оролт өндөртэй. Тэр энэ утгаараа бол аюултай өвчин л байхгүй юу? Тэ. Томоо томоо цус төвчнөр хөвчлэн за хөгшин настай хүмүүс хүүхэд багчууд, жирэмсэн эхчүүд маш ихээр өвдөх хандлага их ажиглагдж байна л да. Тэгэхээр яг энэ өвчнөр өвдсөн за цаашлаад хүндрэл нь одоо уушигны хатгалгаагаар их хүндэрж байна гэж юм л да. Тэгэхээр улсын эмнэлэг маш их ачаалльтай ажиллаж байна. Тэгэхээр одоо манай сурвалжлагчийн биэлсэн улсын эмнэлэг хэрхэн ачаалльтай ажиллаж байгаа талаарх сурвалжлагыг та бүхэндээ өргье. Хүүхдүүд нэг 10 тонн гэмлэх тэгчихэж байгаа маа. Он гаргасан имлэх төр. Тэгээд одоо зүгээр бол юм санда үзүүлэх гэсэн үрийг юм шүү дээ. Эний хүн танид байх шүү. 2-3 хандчаал тэгэл үзүүлэх төр хатгаа болчихсон. Тэгээд одоо энэ үзүүлсэн он гаргасан тэгэл имлэгтэр одоо дахиад үзүүлэх гэл гарахгүй тэгэл байж байна. Эний хүн танид байх шүү. Ханад өрөөд нус хоцоод татгаа өдөөд. Ийм уугаад. Хазараа тэгээд юу ийсэн. Тэгээд юу вэ гэдэг. Одоо гайгүй. Гэхдээ би ч дээ манай зөө охин л дээ юу. Тэний баг зэгэл одоо авцараад үзүүлэх гээд. Чи одоо бараг цаг болчих шүү дээ. Өдөр шөнө халуун байл шүү дээ. Тэгээд тий халуунд буулгаж яах гээд хий. Тэгээд тий нэг лаа хийдэг шүү дээ. Тэгээд тий нэг ганц хоёр цаг өрд юм бол тэгээд эргэл халуурч. За ингээд улсын эмнэлэг бол маш их ачаалльтай ажиллаж байгааг бид нэр харж байна. Бүр коридортой хүртэл хүн авж дээ. Тэгэхээр ер нь яг энэ яагаад хүүхдүүд ихэвчлэн өртөөд байна? Яагаад жирэмсэн хүмүүс өртөөд байна? Өртөмтгий хүн амын бүлэг гэдэгт одоо юу хамааруулж үзэх вэ? За өртөмтгий бүлгийн хүмүүсүүд гэдэг ярих юм бол одоо хүүхэд жирэмсэн хүмүүсээс хатна өөр суур архаг хүчтэй болсод их ордог. Одоо чихрийн сэжинтэй байдаг юм уу уушгины архаг бүлтэрд өвчнтэй байна зүрхний одоо архаг дутагдaltaй байж байна ийм усуд болвол за хүүхдтэй болвол төрхийн одоо солидтай тааж байдаг юм архиттай дяд дядтай торгаалтай ийм хүүхдүүд бол илүү өртөмтгэй илүү хүнд явагддаг эдгээрүүд яг хөөг төр зэрэг нэгдүгээрт дархлааны чадамж муу байдаг өөр гаднаас орж ирсэн вирусий чинь устгахын тулд одоо дархлааны эсвэл эсрэг ажилладаг. Өөрөөр хэлбэл ханиад гэдэг бол вирус гэдэг бол хүний нүдэн төлөөс маш жижиг венцэр байхгүй хүн гэдэг том. Нэг том бит хэд жижиг битийн хооронд үүсэж байгаа биологийн дайнд гэж ойлгох хэрэгтэй нэг бол. Тэгвэл энэ биологийн дайнд хэд том би яаж одоо аврагдах ёстой вэ? Жижиг үедээ өртөхгүй байхын тулд тэвний эсэргүүцэх чадвар, биеийн эсэргүүцэл байдаг юм уу? Юм тесвэрлэх чадварууд нь дээшлүүлж өгдөг. Тэр тесвэрлэх чадварууд нь харьцангуй султай эдгээр хүмүүсд бол илүү өртөмтгэй байдаг. Өртсөнөөсөө гадна өвчин харьцангуйгаас хүндрэх магадлал ихтэй байдаг. Ийм хүмүүсд л орж байгаа. Тэгээ хүүхдүүд яагаад хүүхэд өхөн хүндрээд байхгүй хүүхэд хамгийн гол нь өөрөө суур үүчнтэй гэдэг юм уу тураалтай ийм хүүхдүүд тэгээд ханиаднаасаа болоод уушгины хатгаа болчихдаг уушгины хатгаан цааш явагдах дээр зэрэг мэдрэл хордуулдаг нейро токсикоз үүсгэдэг тэгтэрэ зэрэг ууш тархинда хаван үүсгэдэг л одоо хүүхэд татдагч байдаг юм амь насанд аюулд учруулдаг Зарим вирусууд зөвхөн одоо амьсгалын замыг одоо гинтэх тавьчихдээ хоол боловсруулах зам байж гэн, тарих байж гэн. Энэ одоо гол гол эрхтнүүдийг шууд гинтэж хүндэрлэг үүсгэдэг. Ер нь гол хүндэр нь бол уушгины хатгаа байж гэн, тархины эмхэгшил байж гэн. За өвжилч байдг юм уу? Ийм одоо хүндэрлүүдийг одоо үүсгэж өгдөг. Өөрийгөө хамгаалъя. Энэ бол сайн жав. Тэр өглөө эртлэн босож хичээл сургуультай явхдаа гар нүрээ сайтар самдаж угаадаг. Амаа бас хамраа сайн зайлдаг. Тэр дандаа дулаан хувцаслаж, амны хаалтаж, мартал бий зүүж 2 цаг тутамд амны хаалтаа солиж хичээлдээ явдаг. Харин энэ бол мууж ав. Тэр орой амтахгүй. Бас өглөө босохгүй хичээлээсээ хоцрон гар нүрээж сайн самдаж угаалгүйгээр амны хаалтч зүйлгүй хичээлдээ явдаг.
Томоогийн А хүрээний H1N1 шинэ халдвар авсан үед ердийн Томоогийн шинж тэмдэг болох гинэд бие хямрах, халуурах ба бие эвгүрхэх, хамраас нус гойжих, ядрах, бие сольдох, хооланд дургицах зэрэг шинж тэмдгүүд давхар илэрж болно. Энэ өвчинг тусахын тулд бид юу хийх вэ хүүхдүүдээ? Ханиад томоог хүрсэн тохиолдолд амны хаалт зөөж, бусдаас яаралтай тусгаарлаж, сургууль цэцэрлэгтэй явуулбай, гэртээ байгаарай. Өрхийн эмчтэй яаралтай утсаар хандаж, эмчийн зааврын дагуу эмчилгээгээ сайн хийлгээрэй. Хүүхдүүдээ, та нар давс, сарван, сод, сарымсны эдгээр уусмлуудаар өглөө болхон амаа 10 хоногоор ээлжлэн зайлж байгаарай. Хүүхдүүдээ, анги танхим болон гэртээ жигтэй цэвэрлэгээ хийж, 2 цаг дутанд агааржуулж санши. Тэжээлэг хоол хүнс хэрэглэж, хичээл амралтаа зохицуулан сайн амарж, буцлагсан сүү, арц, анис, чацарган халуунаар нууж байгаарай. Өвчлөлөө сэргийлэх хамгийн сайн хамгаалалт нь гэр орондоо чийгтэй цэвэрлэгээ хийх, агарын сэлгэлтийг байнга хийх, гарын ариун цэврийг сайтар сахих, витаминлэг чанарлаг хоол идэх, биеийн тамирын дасгал хөдөлгөөнийг эрхэмлэн ажил амралтаа зохицуулж хангалттай амрах, биеийн эсэргүүцэл нэмэгдүүлэх амин дэмээр баялаг хоол хүнсний зүйл хэрэглэх, чацарган, ансны шүүс зэрэг шингэнийг тогтмол уулгах, хамрын хөндийг өдөрт 2-оос баггүй удаа цэвэрлэх, угаах. Хэрвээ томоо томоо төс төвчний шинж тэмдэг илэрх юм бол өрхийн эрүүл мэндийн төвдөө хандах хэрэгтэй. Цаг алдаж болохгүй. Баг насны хүүхэд амархан хүндэрдэг гэдгийг санаж халамж анхаарлаа бууруулж болохгүй байхыг тус тус зөвлөж байна. Томоо томоо төс төвчнөр өвчлсэн хүмүүс маань өөрийгөө заа ингээд гайгүйгээд явж итэл гинт хүндэрчтгэлтэй. Тэгээд бүр ажил төрөлдөө явж шатахгүй, хэвтрийн дэглэн байр гэд эмч хилждэг те. Тэгэд өөрөө дураараа аптект ороод ингээд дуртай эмээ сонгож авах. Ер нь манай дийлэнх иргэд бол тэгдэг л те. Тэгэхээр ер нь эмчэд хандах хэвээр ер нь одоо ингээд би ханиад хүрлээ гэдгээ мэдсэн үедээ хаашаа хандвал илүү дээр вэ? Ханиад хүрснээ мэдсэн үед бол биний дөрөвнөөсөн зүгээр гарын дорх тэр гэртээ хэрэгжилж болох юмнуудыг хэрэглээд хэрвээ эм тариа иргэдэх бол зайлшгүй эмийн эмчийн зөвлөгөө авах хэрэгтэй. Ер нь одоо ганцхан ханиа томоох юм байхгүй. Хүмүүсийн нэг дураараа эм уудаг асууж байгаа. Монгол улсад л ерөнхийдөө энэ байх шиг юм л да. Дурын аптек бол эмээ зарддаг. Түүнээс гадны зарим орнууд бол одоо хэзээш одоо эмийг бол эм авна гэдэг нэлээд хүндрэлтэй асуудал байдаг байхгүй. Дураараа эм уугаад байна гэдэг бол тэрнээсээ хүндрэлүүлч болно. Тэ. Эм бол одоо хорш шүү дээ. Энэ утгаараа ямар ч тохиолдолд төрөүний миний хилээд байсан одоо ханиадны эсэргүүцэлгээтэй тэр вирус статик юмнуудыг л гарцаагүй эмчийн өзүүлж эмчийн зөвлөгөөний дагуу л авах хэрэгтэй. За яг хэв дээр зүгээр витамин С хэрэглэж болно. Ханиагаад байх юм бол одоо либексин ч гэдэг гробин сиропч гэдэг юм уу. Иймэрхүү одоо цэрнийхээ гардыг сайжруулах тул гадар ацетилцистин гэдэг чинь тэрнийхээ дооц хэмжээг тохируулаад хэрэгж байгаа юм гэдэг. Тэгтэл ямар дооц хэмжээгээр хэрэгдэх үү гэдэг эмчийн зөвлөгөө л авсан байх хэрэгтэй. Дөнгөж хүн шинж тэмдэг илрүүгүй зарим хүмүүс маань их эмэнд дуртай. За бүр цаашлаад тариа хэлэх гэдэг л да. Энэ хэр их үр дүнтэй зөв зүйл юм бол. За яг зүгээр ер нь одоо вирусын эсрэг бие төрөн хэснэг шинээр гарч байгаануудыг болчин дуус суцаар тарихаар тэр вирус татг үйлчлэгээ тэмнүүдийн тухай байсан. За нэг их одоо тариа мэрэ хэлгүүлээд байх асуудлыг одоо зөвлөөд байхаар ч хэд биш. Яг л байдаг. Кальцирод хэлэгдэг, дексаметасонт одоо глюкоз ч гэдэг юм. Энд чинь яг одоо ерөнхийдөө тэнд үүсэт байгаа харшлын уруулыг л багсгаж өгдөг юм байж байгаа. Төвнөөс вирусыг өхүүлэх үйлчлэгээ бол байхгүй шүү дээ. За багшаа бидэнтэй ярилцсанд маш их баярлалаа. Энэ
сэдвийн хүрээнд бол маш өргөн хүрээнд хамруулж авч үзээд маш олон асуулт гарч ирж байна л да. Тэгээ үзэгчд маань бас нилээдгүй их холбогдож байна. Бүтээр хоорондоо ярилцаад үзэгчдийнхэн уцыг авч чадсангүй та бүгдээсээ хүлцэл өчье. Тэгээ та бүхэн ТВ чагнуур нэвтрүүлэгт хаяглаад одоо дараачийн сэдвүүд ямар сэдвүүд байх вэ? За ямар хүрээнд та бүхэн ямар сэдвийн дор ярилцмаар байна? Та бүхэн бидэнд ирүүлж болох юм. Тэгээд энэ удаагийнхаа дугаараар томоо төс төвчин за түүний ялгах онш за хэрхэн дуршилсан сэргээлэх үү за эмчилгээ нь ямар байдаг талаар үзэгч та бүхэндээ хүргэлээ. Бидэнтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Хүрэлцэн ирж үзэгчтэй мэдээлэл өгсөн гомсруун багштай маш их баярлалаа. За та нар ч гэсэн баярлалаа. Та нартай амжилт төсөө. За ингээд үзэгчтэй дулаан явбал мянгалгаан. Тэгэхээр бүгдөө өөртөө өвчнөөс уурчлан сэргээлж өвчнд өртөхгүй байхын тулд хамтдаа хувь хүн өөр өөрсөндөө анхаарцгаая гэж та бүхэндээ хэлмээр байна. Ингээд дараачихаан дугаараар уулзтлаа. Түр баяртай.